Би танд одоо тэрбум төгрөгийн орлого олж өгөх мэдээлэл өгье. Эхлээд намайг follow хийгээд хэрэгтэй нэгэндээ илгээгээрэй. Чи одоо орлого олохын тулд цагаа бусдад зарах хэрэгтэй байгаа бол чи хуучин арга барилдаа баригдсан байна. Энэ хатуу сонсогдож магадгүй. Гэхдээ бодит үнэн нь энэ. Өмнө нь илүү их ажиллавал илүү их мөнгө олдог байсан. Харин одоо энэ дүрэм өөрчлөгдсөн. Сүүлийн 4 жилд affiliate marketing 13.2 тэрбум доллароос 24 тэрбум доллар болсон. 10.8 тэрбум доллараар өссөн онлайн сургалтын зах зээл 250 тэрбумаас 400 тэрбум болсон. 150 тэрбум доллараар өссөн энэ зүгээр нэг тоо биш. Энэ бол мөнгө хаашаа урсаж байгааг харуулж байна. Хүмүүс одоо компаниас биш, хүнээс худалдан авалт хийдэг болсон. Тиймээс мэдлэг, контент, итгэл энэ гурав орлого болж байна. 400 тэрбум долларын зах зээл дотор асар их сул орон зай байна. Одоо маш энгийн асуулт байна. Чи үүнийг зүгээр харах уу эсвэл өөрийн хувийг авах уу? Чи юу гэж бодож байна? Хариугаа DM-ээр бичээрэй.